Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн хүргэе. Манай тань цаг үеийн систем дээр төхөөрөмжлөөр одоо шинээр хэрэглэж нэмэх үшээд зааварчилгаа өгье. За одоо манай TX дагуулд харуулъя. Одоо систем рүү орохдоо меню рүү орохдоо MOK гэдэг төвшин баруун гардлын доотлын төвшин дээр MOK дээр гарна. За удаан дарангууд ингээд меню рүү ингээд орж байна. За энэ хамгийн ихнийх нь user manage гэж байна. User manage сонгохоо шинэ хэрэглэгч нөхдөд user manager орно. Тэгээд за new user гэдэг хамгийн дээд санаа. За энэ edition доош хамаар сонгоод OK гэж сонгосон функц руу орно. Окей. За ID одоо нэг дээр чинь юм чинь энэ бол ID 2 3 гэдэг нэмэгдээ одоо автоматар шинэ хэрэглэгч нэмэх болгоно. За энийг доош явуулаад энийг fingerprint гэдэг хурууны хэгээр бүртгэл fingerprint гэдэг. За энэс өмнө одоо шинээр одоо чинь цаавчлалын төхөөрөмж одоо сурлаж байгаа энэ хурууны мэдрэгчдийн лацаа олон лац. Энэ лацыг одоо ингэж авах хэрэгтэй. Аваад энэ. За тэгээд fingerprint гэдэг окей гээд энийг сонгоод хурууны хэгээр сонгоод одоо нэг хурууга 3 удаа 1 2 3. За яг нэг хурууга ижигсэн төвчнөр 3 удаа. За ингээ энэ систем ингээ хатгачлаа. За зарим системүүд бол доош явуулаад save гэж одоо чинь хадгалах буюу окей save гэж гараад тийм зарим модулүүд байдаг. За энэ бол автоматар хадгалчлаа гэсэн. За дараагийн хэрэглэгч нэмэх бол S төвчн боцох төвч. S төвчн дээр дараа дараагийн хэрэглэгч нэмнэ. За энэ дээр болохоор энэ user role. За окей. User role дээр энэ юм ба одоо өдөрт хаалтан тушаалтай энэ одоо чинь сөрсөлийн системийг өдөрт хаалтан тушаалууд нь user role дээр одоо очиж төлөвийг өөрчилж болно, админ хэрэгтэй болно гэсэн. Энэ бас хүний нөөц ч юм уу нэгтлэн ч юм уу ийм өдөрт хаалтан тушаалууд бол өөрийнхөө ID-н дээр очиод одоо user role гэдэг дээр окей гээд энэ доош явуулаад супер админ гэдэг сонгоно гэсэн. Энэ болохоор дараа нь энэ төхөөрөмжлөөр одоо хандаж орох ч юм уу мэдээлэл боловсруулах тийм үүрэгтэй админ хэрэгтэй болно гэсэн. Окей гээд. За тэгээд админ болоод окей гээд PS болох юм бол энэ төлөв администрац гэсэн төлөв орчихно. Админ гэсэн төлөв орчихно. За бусад ажилчид бол энгийн төлбөр буюу нормал юусэн гэсэн энэ төлөвийг бол өөрчлөх шаардлагатай гэсэн. За дараагийн ажилтан дээр бас шинэ дараагийн 2 дахь ажилтан нэмэгтэй S-ийн дарлаа. New user гэж. Энэ дээр окей дарах юм бол одоо энэ ID-ийн автоматар нэмэгдээд яваад байна гэсэн. За тэгэхээр энэ дээр анхаарах зүйл нь болохоор саяны ID нэг дээр хүн бүртгэсэн. Бүртгэлээ тухайн одоо энэ ID-г хадгалж авсан бол юу вэ? Тухайн нэг цаасан дээр ч юм уу тэмдэглэж авсан. Дараа нь одоо чинь програм дээр одоо нэрүүдийг оруулах шаардлагатай. ID нэг дээр ч юм уу одоо баталсан батгал тэмдэглэж авах хэрэгтэй. ID хоёр дээр цэцэг бол цэцэг гэдэг нэг цаасан дээр тэмдэглэж авчих хэрэгтэй. Дараа нь програм дээр тэр ID-ийн хандаа нэрийн шууд оруулах хэрэгтэй. За ID хоёр дээр одоо ингээд протокол fingerprint гэдэг окей гээд яг адилхан бүртгэж явуулчих гэсэн. За ингээ хүмүүсээ бүртгэж дуусчаад одоо юу яах хэрэгтэй? Бүртгүүлэх хэрэгтэй. Одоо чинь бүртгүүлэх одоо тухайн өдрийн бүртгэгч юм уу хүн хуруугаа хийнгүүт thank you гэж мэдээлэл санийхтэй өгчлээ гэж одоо гарч ирэх хэрэгтэй. Энэ зөвж зөв тэмдэгтэй одоо энэ дээр thank you. Thank you. За одоо палашин дээр мэдээлэл авах бол палашаар одоо компьютер дээр мэдээлэл тайлан мэдээлэл боловсруулах програм руу палашин дээр мэдээлэл оруулахдаа хэлж SanDisk-ийн палаш явуулах тохиромжтой. SanDisk-ийн 4.8 ГБ-тай. За энэ палашаа энэ цав төлийн төхөөрөмж рүү хийгээд одоо энэ хажуу талд нь оруулах. За энэ төхөөрөмж рүү хийгээд меню рүү орно. Энэ доош явуулах хэсгээр нь ерөнхийдөө юу админ эрхийг үүсэхгүй бол хүн болгоод ч меню рүү орох боломжтой гэдэг учраас
админ эрхийг ерөнхийдөө ямар нэгэн хүн дээр админ эрхийг үүсгэж өгсөн байх хэрэгтэй. Тэгэх юм бол тухайн хүний админаас шалтан минер нэгтгэх хэрэггүй бол гэсэн. За user manage гэдэг дээр энэ user manager флашинг зурган дээр очино. Энэ хажуучаа явуулаад тэгээд доошин сумаараа явуулаад тэгээд user manager гэдэг дээр очихлоо MAC-ийг дараа. Тэгэхээр энэ рүү ороод download гэдэг энэ хамгийн дээдлийн. Тэгээд download attendance гэдэг. Attendance data гэдэг энийг сонгох хамгийн дээдлийн. Зарим пункт дээр бол модулууд дээр бол завраад дээр боллоо. Download attendance data, download transaction гэх мэт жоон өөр нэрээр. Гэтэ хамгийн ихэвчлэн хамгийн дээдлэх нь. Тэгээд attendance data гэдэг. Тэгээд доошо энэ today гэхлээр зөвхөн өнөөдрийн л гэдэг. East month гэхлээр зөвхөн тухайн сүүлийн сарын гэж юм уу. All гэхлээр доошо болоод all гэхлээр бүх одоосан сар жилүүдийн бүх саруудыг татсан. За ингэ татчихлаа. Тэнгуут ингэ татж байна. Download data download success гэхлээр одоо амжилттай болоод дуусчлаа гэсэн. Ингээ флашн дээр олчлаа. Эсвэл download on ч юм уу эсвэл download successful гэх юм complete гэж янз бүрийн хатгаалаад байна. Өөр модель шалтгаалаад. За окей гээд тэгээд гарах бол одоо энэ эст дээр дарна. Энэ менюнууд шиг. Тэгээс 1 2 3 гэдэг юм. 3 дээр меню. За флаш диск аваад тэгээд компьютертэй холбоно флаш диск. За компьютертэй холбонгууд холбоод энэ тайм шиг наноса шиг юм энэ юу вэ? Тайм шиг наноса шиг юм гэсэн энэ хаяг руу хандаж байгаа. За энэ дээр Nanosoft компаниас одоо тухайн байгууллагад одоо нэгтгэх хэрэг өгсөн байна. Энэ энэ болохоор Монгол програм байна. Монгол хамтд одоо 10 жилийн турш одоо содж нэвтрүүлсэн тийм систем байна. Монголд одоо илүү одоо нийтдээ зохицсон систем гэсэн. Одоо энэ систем болохоор Монголын аж ахуйн нэгжүүдэд арай жоохон шаардлага одоо англи хоёр дээр шалгуулт үздэг систем ч юм. Тэгэхээр энэ бол веб технологиор Монгол тийм тийм хатан систем байна. Турбас. За энэ дээр өглөө оруулахдаа энэ өгөгдлөөс рүү ороод мэдээлэл оруулах. За энэ дээрс одоо USB флаш дээр бол USB дисплей лог гэдэг. Энэ дээрээс цус тайлаад одоо чинь флашн дээр байгаа флашаа заагаад ээж одоо энэ хэсэг нанаас тийм. Энэ дээрээс лог хамгийн сүүлийн онцлогтой файл нь орчих. За энэ файлын самлууд open гэдэг. Тэгээд өглөө оруулах гэмэд сервер ачаалт орол. За тэгээд ажилтныхаа нэрийг энэ ажилтны хэсэг дээр аваад нэрээ шивж байна. Тухайн саний тэмдэглэсэн ID-ийн дагуу нэрээ шивж байна. Одоо бат гэж юм те. ID хоёр дээр зөвсөн бол гэсэн. За энэ тайл мэдээ боловсруулж харандаа. За нэмэлт хэсэг шаардлагатай бол энэ YouTube руу ороод Nano Time Mongolia хангууд одоо энэ клаусны бараалтай тайл мэдээ авах хичээлүүд ингээ авчир. Одоо энэ авчирсан зэдэг англи системтэй монгол систем хоёрын одоо чинь монгол системийн одоо чи илүү давуу талтай үр дүнгуудыг одоо ингээ авчирч харж байна. За энэ болохоор Nano Time Mongol гэдэг энэ хичээл нь болохоор яг тайл мэдээг яаж гаргаж байна. За биднээс холбогдож одоо Facebook-оор мэдээлэл авах одоо цогцол энэ Facebook руу ороод Nanosoft гэдэг аваад имэйл хийх синхронизац болоод арчирна. За энэ даангууд одоо Nanosoft-ын одоо сүүлийн үед нэмэгдсэн хичээл мэдээлэл тоног төхөөрөмж байх ч гэдэг. Хонсон мэдээлэл. За биднээс холбоо ороход одоо энэ утсаар холбогдож болно. Нэгэн систем тоног төхөөрөмжүүдийн худалдаа үйлчлэг хийж байна. Худалдаа үйлчлэгээс бас эдгээр тоног төхөөрөмжийн мэдээлэл авах энэ утсуудаар одоо $1.5